өдөргө үзэгчдээ сайхан мэрцгэж байна уу? Монгол мэдээг хандлагын 18 цагийн мэдээллийн хөтөлбөр хүлээ авна уу? Энэ зуны хувьд Niad компани шинээр Boeing 737-800 онгоцыг Ирланд улсаас түрээсээр авч олон улсын агарын шугамд ашиглах 3 онгоцтой болсон. Өгөөдөө ханаар нэрлэгдсэн энэ онгоц нислэгт гарахад бэлэн боллоо. За харин онгоц нь нислэгт гарах техникийн бүх засвар үйлчлэгээг өмнө хилийн чандад ихээхэн мөнгө төлж байж хийлгдэг байсан бол энэ удаад манай инженер техникийн ажилтнууд өөрсдийн хүчээр богино хугацаанд хийж өнөөдөр анхны туршилтын нислэгээ үйлдсэн юм а. Нислэгийн аюулгүй байдалтай холбоотой бүх техник үйлчлэгээс гадна онгоцны гаднах өнгө төрхийг өөрчлөн шинээр бодох ажлыг анх удаа Монголдо хийж гүйцэтгсэн байна. Уг нь зөвхөн гаднах будгийн ажлыг нь хийж өгөх хэмээн гадны 4 компани саналаа ирүүлж байжээ. 140-160 мянган Америк доллараар 7 хоногийн дотор будгийн ажил хийж гүйцэтгэхээр тийм одоо үнийн санал авчихсан. Энэ ажлыг бид манай хамт олон 7 хоногийн дотор адилхан хугацаанд 40 мянган Америк долларын зардалтайгаар үндсэндээ амжилттай сайн хийж дууслаа. Бид өмнө агаархан хөлбүүдийг Япон, Тайван, Тайланд, Герман зэрэг орнуудад бодуулж байсан. Энэ будгийн чанар, энэ улсуудад хийжсэн будгийн чанартай өнөөдрийн манай байгууллага манай хамт олон хийсэн энэ онгоцны будгийн чанар Тэнд хийх цаашлаас хамгийн өндөр болсон бид их бас баяртай байгаа. За Монголын нисэх хүчний инженер техникийн ажилтнууд 2005 онд Европын холбооны улсад бүртгэлтэй барааны агаарын хөлгүүдэд техникийн засвар үйлчлэгээ хийх албан ёсны эрхийг авсан байна. Энэ нь манай боловсон хүчнүүдийн мэдлэг чадлыг олон улсын хэмжээнд үнэлэн дүгнэж байгаа нэг томоохон үзүүлэлт гэж хэлж болох юм. Тиймээс ч тэд өнөөдөр маргааш Бээжин рүү анхны нислэгээ хийх гэж байгаа. Онгоцоо өөрсдийн гараар нислэгт бэлэн болголоо. 180 хүний судалтай өгөөдөө хаан онгоц Монголын хөх тэнгэр төөрч Монголыг төв дэлхийтэй холбох юм. За мөн нөгөө тэгөр Монголын иргэний агарын тээврийн компани нислэгийн тоо датамж ширс нэмэгдэнэ. Ирланд улсаас түрээсэр дөнгөж аваад байгаа энэ онгоц манай улсад 8 жилийн хугацаатай нислэг үйлдэх юм. Гар хөлөө амны өвчлөл дэгдээд 7 хоног болж байна. Өдөр ирэх бүр өвчлөгсдийн тоо нэмэгдсээр байгааг Монголын мэдээ агентлаг цаг тухайд нь хүргэж байгаа. Өнөөдөр өдрийн 11 цагийн байдлаар улсын хэмжээнд 583 хүн гар хөл амны өвчлөлөөр өвчлөд байна. Өвчлөл идэвхжиж байгаа учраас засгийн газраас 245 сая төгрөгийн эмнэлгийн тоног төхөөрөмжийг өчигдөр орой халдвар төвчин судлалын үндэсний төвд суйрууллаа. Өчигдөр 460 гаруй хүн энтеровирус 71-ээр өвчлөд байсан бол энэ тоо өнөөдөр 120 гаруй хүнээр нэмэгдсэн байна. Энэ бол зөвхөн өдрийн 11 цагийн байдлаарх мэдээллээ. Эрүүл мэндийн яамнаас мэдээлж байгаагаар 42 настай өвчтний биеийн байдал хүндэртер байгааг нь тооцвол босад өвчтнүүд хэвийн байгаа гэж мэдэгдэж байна. Өвчлөлтийн тоо нэмэгдэж эндэх магадлал өндөр болж байгаа энэ үед дөрвөн аймагт гар хөл амны өвчлөөр өвчлөсөд нэмэгдэж байгаа учраас мэрэгжлийн багийг орон нутагт ажиллуулж эхэлсэн байна. 1-р тул 24 цагийн шуурхай жижигээр ажиллаж холбогдох байгууллага болон одоо орон нутгтай холбогдсон ажиллаж байгаа. Бүгд найрамдлагтай дард улсын 13 мужид энтеровирус 71-ээр 25,000 гаруй хүн өвчлөө байгаа бөгөөд манай улсад өвчлөлийн дэгдэл нэмэгдэх шатанд байгаа учраас ерөнхий боловсролын сургуулийн баг дунд анги тодорхойгүй хугацаагаар хүл хөрөө тогтоочиход байгаа. Хүл хөрөөг цаашид сунгах шаардлагатай байгаа гэж нийслэлийн эрүүл мэндийн газрынхан үзэж байна. Энэ тодорхой одоо бүх одоо цэгүүд дээр энэ өвчнөөс урчин сэргийлэх чиглэлийн арга хэмжээнүүдийг авахгүй бол дангаас эрүүл мэндийн байгууллага энэ дээр одоо арга хэмжээ аваад энэ өвчнийг бид нар таслан цогсооно гэж үзэхгүй байгаа. А нөгөө талаас сургууль хүүхэд цэцэрлэгийн байгууллагуудад бид нар дээр дөнгөж өвчин эхлэнгүүт эрүүл мэндийн яам халдвар төвчин судлалын үндэсний төвөөс одоо зөвлөмж ирүүлээ тэр зөвлөмжүүдийг тараачсан байгаа. Тэрний дагуу хяналт шалгалтын ажлуудыг бас бид нар нэлээ өргөжүүлэх гэсэн ийм санаа та ер нь бол яваад эхэлчихсэн байж байгаа. Нийслэлийн хэмжээнд өдөрт 20,000 гаруй хүн тандалт хийж байгаа учраас өвчлөгчдийн тоо огцон нэмэгдэх хандлагатай байгаа маа. Өвчлөл итэвчэж байгаа энэ цаг үед иргэд хувийн цэврээ сайтар сахих хэрэгтэй гэж эмч мэрэгчлэнүү сануулсаар байна. Бүгд найрамдах хятад ард улсад анхудаа дэгдэж одоо Азийн зарим орнуудад тархаад байгаа энтеровирус 71 өвчлөл нь шин төрлийн вирусын омогт шилжсэн. Нэгүгээр хэлбэл урд байсан вирус хувьсан өөрчлөгдсөн гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судлаачид мэдэгдэж байна. Шин тутам үүсч байгаа энэ мэт халдвар төвчлөөс хэрхэн сэргийлэх боломж байгаа талаар өнөөдөр олон улсын судлаачид санал бодлоо солилцлоо. Сүүлийн 60 жилд 330 гаруй халдвар төвчин шинээр үүсч бий болжээ. Дэлхийн хүн амын эрүүл мэндийн шууд нөлөө үзүүлж байгаа шин төрлийн халдвар төвчлөл нэмэгцээр байгаа цаг үед халдвар төвчлөөс дэлхийн нийт хэрхэн сэргийлж болох талаар Америк нэгдсэн улс дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судлаачид санал солилцож хамтран судалгаа хийх талаар ярилцлаа. Манай улсад мал аж ахуйн салбар эрчимтэй хөгжиж, мал зүргийн тоотлогоч жил ирэх бүр нэмэгцээр байгаа. Малаас хүнд халддаг малын гаралтай шин төрлийн өвчлөл манай улсад үүсч болохыг Америк нэгдсэн улсын судлаач санууллаа.
Монгол улс мал аж ахуйн орон учир малаас хүнд халддаг малын гаралтай өвчлөлд судалгаа хийвэл мал аж ахуй хөгцөн өөр улс орнд гарах тэр өвчлөлийг зогсоож чадна гэж судлаач хүний үед би бодож байна. Ганцхан бич гэлтгүй олон улс орны судлаач шин төрлийн халдвар төвчний тархалтыг эрт илрүүлэх онцлох нь бидний хувьд тулгынцаа асуудал болоод байгаа юм аа. Шин тутамд үүсэж байгаа хүний эрүүл мэндэд шууд нөлөө үзүүлж байгаа өвчлөлийг эрт илрүүлэх бидний хамтын судалгаа амжилтанд хүрнэ гэдэгт би найдаж байна. Байгалаас үүтгэж ашиг олдог, хөрсөө бохирдуулдаг байгальтайгаа зүү бус арчиж байгаа ганцхан шалтгааны улмаас эмчлэх боломжгүй вакцин гарах боломжгүй тийм шин төрлийн халдвар өвчнүүд үүссээр байгаа. Хүн өөрөө байгалаас үүтгэжгээд хүн өөрөө эргээд өвчнөөр шаналдаг нь гаж тогтцооноос салах хэрэгтэй гэж олон улсын хурлыг зохион байгуулагчид нь үзлээ. Ер нь шинээр яагаад өвчин үүсээд байна вэ? Халдвар өвчин үүсээд байна. Энэ бол байгаль орчны, байгалийн бид нас байгальтайгаа зүв зохистой харьцахгүй байхад нэгдүгээр талбар. Бидний хүрээлэн байгаа орчин өөрчлөгдөж байгаатай холбоотой. Бидний нийгэм болон эдийн засгийн байдалтай холбоотой. Тухайн орны газар зүйн байрлалын онцлогтой муу холбоотой. Ор ийм олон хүчин зүйлсээс хамаарч шинэ халдварт өвчин тархаж гарч байгаа. Алтнаас олсон ашиг огтлсон модны тоогоор хүн эдгэрэхгүй учир хүн бүр байгальтайгаа зөв харьц сурах хэрэгтэй гэсэн үлэг болсон сануулгыг судлаач сануулсаар байгаач байгалаас үүтгэгчд буурахгүй л байгаа маа. Шинэ тутамд үүсэж байгаа өвчлөлийг зогсоох нь зөвхөн хүн өөрөөс нь шалтгаалдаг а гэж олон улс орны 80 гаруй судлаачд өнөөдөр онцоллоо. Орос холбооны улсын Бурят улсын Улаанбаатар хотынхан Улаанбаатарчуудад өөрийн хотын эдийн засгийн хөгжил соёл уламжлалаа 2 дахь өдрөө танилцуулж байна. Өчигдөрөөс хэлсэн Улаанүд хотын эдийн засаг соёлын өдрүүд өнөөдөр хамтын ажиллагааны гэрээ хэлцлүүдэд хоёр тал гарын үсэг үзэгдснээр үргэлжилж байна. Орос улбаны улсын Бурят улсын Улаанүд хотын эдийн засаг соёлын өдрүүдийн хүрээнд хоёр хотын удирдлагуудын хамтын ажиллагааны эхний гэрээг нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурлын төрүүлэгчдийн дарга мөнх баяр Улаанүд хотын депутатуудын зөвлөлийн дарга Голком нар үзэлсэн юм а. Замаа Улаанбаатар хотын Сүхбаатар Чингэлтэй дүүргүүд Улаанүд хотын Октябрь Советский дүүргүүдтэй хамтран ажиллах гэрээг хоёр тал хийлээ. Хөршлийн төлөө хамтран ажиллах гэрээнүүдийг үзүүлсний дараа Улаанүд хотын дарга Айдаа болон нийслэлийн цэцэрлэг бүгд Улаанбаатар хотын цэрэгч билэгт нар хэл мэдээлэхний сонирхсан асуултанд хариултөгч товч мэдээлэл өгсөн юм а. Манай хоёр хотын харилцаа улам гүнзгийрч дүүргүүдийн хооронд, албан байгууллагуудын хооронд, ажил хэрэгч хүмүүсийн хоорондын харилцаа болон өргөжчийн одоо эхлэл болж байгаа цаг үеийн явдал юм а. За нийт 236 хүний бүрэлдэхүүнтэйгээр манай улсад тайлцж байгаа Улаанүд хотын соёл урлаг шинжлэх ухааны байгууллагын төлөөлөгчдийн дотроос бизнесийн төлөөлөгчд хамгийн хувийг эзэлж байгаа гэж Улаанүд хотын дарга зориуд тэмдэглэсэн. За учир нь Улаанбаатар хот худалдаа эдийн засгийн нэг томоохон эндэр байж болохыг Бурятын бизнес эрхлэгчид олж харсан байгаа юм а гэж тэрээр хэллээ. Эднийг Улаанбаатарт эдийн засгийн соёлын өдрүүдэд зохион байгуулахар болсон мэдээг сонсоод манай бизнес эрхлэгчид хамгийн түрүүнд олзуурхан хүлээ авсан. Улаанбаатарт эдийн засгийн гарцны хэх хүссэн маш олон бизнес эрхлэгчид байгаа. Тиймээс бид бизнесийн төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд хязгаар тогтоохоос өөр арга байсангүй. Энд Улаанүд хотын 80 гаруй бизнес эрхлэгчид ирсэн байгаа. За Улаанүд хотын соёлын өдрүүд өмнө нь 2000-2001 онуудад нийслэл зохиогдож байжээ. Захтуу хотуудын харилцаа нийгмийн хэдхэн салбарт өрнөх биш, аль болох өргөн хүрээнд харилцааны энэ уламжлалаа таслахгүй үргэлжлүүлэх хэрэгтэй гэдгийг хоёр хотын удирдлага хэлж байсан юм а. Улаанбаатар хот Дэлхийн олон улсын хотуудтай ахтүгийн найрсаг харилцаатай байдаг. Орос холбооны улсын Бурят улсын Улаанүд хотын урлаг соёл бизнесийн өдрүүд нийслэл хотноо зохиогдож байна. Соёл урлаг бизнесийн өдрүүдийн анхны арга хэмжээ хоёр улсуудын залуусын үдшилгээр эхэлсэн. Ахтүгийн найрсаг харилцаатай хоёр хотын эдийн засгийн соёлын өдрүүд энэ сарын 14-өөс 15-ны хооронд зохион байгуулагдаж байна. Улаанүд хотын өдрүүдийн албан ёсны анхны арга хэмжээ өчигдөр хоёр хотын 1000 залуусын үдшилгээр эхэллээ. 1000 залуусын үдшилгэгт Бурят улсаас 80 гаруй хүний бүрэлдэхүүнтэй урлагийн баг ирсэн бөгөөд нийт 230 гаруй хүн төлөөлөгч Улаанбаатар хотод ажиллаж байна. Хоёр дахь удаага болж байгаа Улаанүд хотын өдрүүд 3 хоногийн хугацаанд болох бөгөөд соёл урлагийн арга хэмжээнээс гадна бизнес эдийн засгийн уулзалт зохион байгуулагдана.